хуулиуд өөрөө шинжилсэн биш байхгүй гэдэг орчин. Тэр тэгтээ зэрэг чинь ямар ч бол одоо чинь хүн төрлөختний эсрэг, ард түмнийхэн эсрэг, хүмүүсийн болоодын шударга байдлын эсрэг ийм юмнуудыг хуулиар хийж ирсэн байдаг шүү дээ. Хүн төрлөختний эсрэг, шударга байдлын эсрэг зүйлсийг хуулиар хийж ирсэн түүхэн бодит байдлыг болорулт судлаач тайлбарллаа. Үннийг батлах шалгарсан онол үгүй. Шударга ёсны эсрэг чиглэлсэн хуулийг монголчууд хэдийн үеэс дээдлэх болсон, тэр цагаас хойш Монгол улсад хийхгүй нүгэл байхгүй болсон учрыг, жигшүүртэй уваагүй гэмтэрэг гаарсан үнэн бодит байдлыг баяр хөө судлаач тайлгнала. Хэзээ энэ хуулийн дор амьдрдаг усан шиглэл энэ Монгол улсад хийхгүй юм байхгүй болсон. Жигшүүртэй гэмтэрэг байна уу, уваагүй заллан байна уу, мөн үү? Энэ нь нөө. Үүний үнэн худлалын болохыг орчин үеийн шинжлэх ухаанч хүн та өөрийн оюун билгээр шинжилж дүгнэж үнэн худлыг ялгаж салгаж чадах уу? Үнэн нэг л байх ёстой шүү дээ. Одоо энэ миний өмнөх микрофоныг тий хаан уулуудгийн шүүх микрофон гэж хэлчихлээ. Чи микрофон биш гэд зарга үүсгээд би мөнгөчлөө шүү дээ. Чи хаан уулууд дүргийн шүүхнийг микрофон биш гэж хэлчихлээ шүү дээ. Мөн үү? Тэгэхээр хамгийн сүүлийн шүүхийн шатны нэг микрофон гэж тогтоох юм бол тэрнээс өмнө микрофон гэсэн бүх шүүгчд аятай өгөх ёстой байхгүй юу? Ойлгож байна уу? Харин тийм. Тэгэхээр нэгэн шүүх үнэн тогтоодог газар нь хэдэн ч үннийг тогтоож болдгийн байх юм бол түүний үнэн байхгүй байхгүй да. Тийм ээ. Хууль байхгүй. Хууль байхгүй гэсэн үг байхгүй да. Энийг сая тэр процесс өөрө харууллаа шүү дээ. Тэглээ. Мөн үү? Туулын үннийг тогтоох боломжгүй. Туршилтаар батлагдах шалгарсан онол үгүй. Хууль гэдэг зүйлийг шинжлэх ухааны энерги үед яагаад дээдлэх ёстой юм бэ? Хөдөлшгүй баталгаа шаардах онол үгүй учраас өөрсдийнх нь зохиосон хуулиар өөрсдийнх нь хийсэн хэргийг шүүвэл тэрбум жилийн ял эдлүүл зохих гэмт хэрэгтнүүд хийсэн хэргийн хүлээгээд ялын төлөвлөгөө сонсохын оронд өөрсдийгөө төр гэж нэрлээд төрөө дээдлдэг Монгол төмний оройн дээр оршсоор л байна. Энэ эндүрлийг арилгах гэж 90 цагийн дуудлага нэвтрүүлгийн багийнхан олон жил ууггүй ажилласан. Гэвч нэтгэл сумыг хугалахад хялбар байдагчлан нэг нэгэрийн хөдлөлтөд газар агсан бай. Яг үнэндээ Монгол улсад тесттэй хамгийн супер, хамгийн уваагүй, ичих нүүргүй, хариуцдаг үрдэггүй залилангууд намууд хийдэг байхгүй юу? Онц тастай залилан. Хэрвээ Монгол мэрэгд нэгэн чуулж, нэгэн цул болоод уг асуудлыг хөндөн хэлэлцвэл тэрбум жилийн ял эдлүүл зөвх гэмт хэрэгтнүүдийг Монголын төрөө сарчин цэвэрлэж байх ёстой байранд нь буулгаад их Монгол улсын сэргэн мандлыг өдгөө бид байгуулж чадна гэж бодож байна. Тийм учраас юуны өмнө юуг дээдлж, хинээр удирдуулж, хайшаа явах байгаагаа шүүн тунгааж, нийт ард түмнээрээ нягтлан хэлэлцэх хэрэгтэй байна. Бид нар ёсыг барих хэрэгтэй байхгүй юу? Хуулийг биш. Ёсыг. Хизээ монголчууд ёсоо барьж энэ их хэвдрэлийг хийж чадсан цагт сая бид нар мөнгө төгрөгийн хүчин дор хүчрхэг болж гарч ирнэ. А тиймээс биш Америкуудын авчир шургуулчихсан хуулийн дагуу өнгөрсөн муу мухагаа дурсаад махан биеүүдийн тооцоо бодоод байвал бэндэттэй тасрахгүй. Хуулиа дэдлэх үү? Ёсоо дэдлэх үү? Хүн бол хууль дэдлэх хэсгүй. Одоо та бид бол хууль дэдлэх бидний бид шударга ёсыг дэдлэх л ёстой. Хэрвээ өндөр ёс суртахуун данд ер нь хууль хэрэг багш. Хууль зөрчихгүй юм чи яах вэ? Хэрвээ хуулиа дэдлэнэ гэвэл хуулийн дагуу ёс бусыг үйлдэг засаг төрийг дархалж хэрүүл хийж үүргэн гүйцэтгэдэг, лойер сэтгэж толгойгоо ажилуулдаг, ховын нэр хашгараан улс их орнон арилцдаг 76-г давраач. Хэрэв өөрсдийнх нь зохиосон хуулиар хэргийг нь шүүвэл тэрбум жилийн ял өрөөд цагах гэмт этгээдүүдэд эрх мэдлэн базуулж их нутгаан зэдлүүлсэн одоогийн энэ хүлцэнгүй дорой байдалтайгаан ард түмэн цааш тач мөн өвлөрнө гэсэн үг. Хэрвээ ёсоон дэдлвэл Чингис хаанаас улбаатай төр ёсны уламжлалаа танин мэдхийн хамт орчин үеийн шинжлэх ухааны ололттойж танилцаж
Монголын төр төсний уламжлалыг орчин үеийн шинжлэх ухааны нээлттэй угаа хослуулснаар 100% эргэлтийн өмнө тулж ирсэн физикийн шинжлэх ухаан шинэ хөгжлийн гараан дээр гарч мөн үүнтэй зэрэгцээ төр нийгмийг шинжлэх ухаанаар үдэрдэн зохион байгуулах шин тогтолцоонд хүн төрлөختөн шилжинэ гэсэн. Ийм юм. Төрийг бол одоо төрийн зөвлөлтнүүд одоо энэ төр барьхаас илүү ард түмэн барьхаас илүү шинжлэх ухаан барьдаг байхгүй. Тэгээд боломжсрол бол хөгжлийн нэг юм гарцааг үнэ хэсэг. Тулгуурлах нэг л. Тэгээд хүний хөгжүүлэх ёстой, хүний хөгжүүлэхийн тулд яаж? Юм ойддаг юм хөгжүүлэх юм уу, юм хатдаг юм гэнэ. Тэр түрүүний нэр нь хөгжлийн програм нь юу юм? Бодлогын дагуу. Тэгэхгүй нэг хэсэг манайхын чинь хуульч баахан хуульч гараад эдийн засагч гэж мэрэгжил гараад боломжсрол хүчнэ бодлогогүй билдэг те хүсэл. Бодлогогүй билдэг. Ёстой гоё. Тий. Юу зааж өгч юм? Та сайн үү? Бид гурав лавч хичээл хийх байгаа. За хичээл их дургүй юу? Дарга. Үнэн дургүй юу? Дарга. Одоо хэдэн 100 мянган хүүхэд дуу сургалт төгсөөд хэдэн тэндээсээ өрсөлдөд дээд сургалт дараа тэндээсээ гарч ирээд ингээд нэг юм доктор мотор боллоо гэдэг ингээд явлаа гэхэд энэ чинь аа тэр хүнд л арай илүү үнэлэгдэл тийм юм болж байна гэсэн үг. Яг үн тий. Тэр хүнд бэлтгэж өгөх юм болохгүй л тийм. Өөрөөр бол бид нар өөрсдөө өөрийн мэдлэгээр хөгжүүлж боос олж бэлтгэх. Хэрвээ хуулаан дэдлэн гэвэл хууль зохиогч ба хууль сахиулагч боловсон хүчин болон тэдний туслах үүрэг гүйцэтгчдийг бэлтгэх хэрэгтэй болно. Гэвч удирдлага унтлан толгойдаг долоогчдыг заавал бэлтгэх шаардлага байна уу? Энэ удаагийн сонгуулиас харж байхад тэдэнд өөртөнч өрөөлдөж ашигтай байж чадсан билүү? Хэрвээ уламжлалт ёсоон дэдлэн гэвэл 13 дугаар зуунд орчлон ертөнцийн тархин байсан монголчууд ямар эрдэмт суралцаж, ямар боловсон хүчин болон бэлтгэгдэж, ямар соёл шинжлэх ухааныг хөгжүүлсэн талаарх мэдлэг хөрвүүлж, ертөнцийн хөгжлөөс ангид нууцлагдмал оршиж ирсэн Монголтой танилцсан. Тэгвэл нүүдэлчин соёлд одоо ямар нууц байл гэдэг ч асуулт байна. Тэрийг л их одоо манай залуу үеуд байна. Монголын залуучууд олон гарч ирж байгаа шүү дээ. Тийм. Ерөөсөө л одоо үнэхээр дарамт тартай боловч болтой нь гэдэг одоо нүүдэлчдийн гайхамшиг, Монголын гайхамшиг ярьж байгаа усуд тэртээ тэрэнгүү одоо улам л очирал энэ л та цагийн нэрсэн юм гэдэг сайхан л юм. Ер нь нэг үеэ бодвол одоо энэ Монгол залуучууд маань Монголынхоо түүх, соёл, өв уламжлал их сэргээж хадгалаа ер нь энийгээ таньж мэдээ гэдэг сэтлүүл их харьцангуй өндөр үсэн өндөр байгаа одоо тий өндөр байгаа а энэ юунд дарагдчихвэн вэ гэхлээр зэрэг одоо энэ мөнгөний хаанчлал гэдэг нь штэ одоо жишээлбэл тэр энэ 12 онд чинь бас нөгөө доктор дулам эст дулам гэдэг хэл шинжлэлийн доктор гэдэг л энэ хүний одоо жишээ нь хүмүүний сүрэл буюу постмодерн бодрал гэдэг нийтлэн одоо онлайн орчинд нэлээд төгж яаж гэсэн энэ дээр бид нар ч бас тойрч хэлсэжлээсээ тэн дээр хамгийн гол нь ингээд байгаа байхгүй юу энэ мөнгөний шашин ноёрхож мөнгө хаанчилж байсан цагт хүмүүс бол дэлхийгэн сүрүүлээд байх юм байна тий. Тэгэхээр мөнгө хааныг шүтгэхэн болж энэ мөнгөний боол болохон болио тий. Энэ нь хамгийн гол нь төрсөн өөрчлөлийг өсөн хэрэг биш юм шүү. Энэ хүний гайхамшигт оюун ухааныг энэ дэлхийгэн сүрүүлэхийн төлөө биш дэлхийгэн аврахын төлөө чиглүүлээ. Өөрөөр хэлбэл бид философи морин юулие гэж хэлсэн байгаа байхгүй юу? Соли гэсэн үг. А тий. Тэгэхээр зэрэг бид нар мөнгөний боол болоод байна тий. Эндээс мөнгөний шашин яаж мөнгөний боол болоод байна гэдгийг одоо чинь задлаад ярих уу яах вэ тий? Тэгээд тий та нэг жишээ дуртай. Одоо жишээлбэл юу байгаа байхгүй юу? Хаанч ямарч газар очисон юу албаны болоод одоо тэр аж ахуй нэгж тий? Хэрэглэгч та үйлчлэгээний бүх байгаль хэрэглэгч та хаан, үйлчлүүлэгч та хаан. Тийм ээ, ер нь бүх гэдэг ийм зарчимтай ажилладаг шүү дээ тий? Хаан гэдэг. Тий, энэ чинь шууд утгаараа болов юу шүү дээ. Бодолтой. Би таны бол хэрэглэгч хэм бэхэн мөнгөтэй үн тэ би бол гэсэн сэтгэлгээ байгаа даа штэ тэр үзэл санаа цаад өгөхтөн сэтгэл шууд хэрэглэгч та хаан гэхэлэр чи хэрэглэгч хэм хаан хэм мөнгөтэй хүн а тэгэхээр нөгөө эсрэгдлийн хүмүүс боолулж өөрөх нь тийм хэм мөнгөтэй хүн тэгэхээр зэрэг шууд утгаараа би мөнгөний бол гэсэн энэ үзэл санаанд л өөрчлөлт орхно гэж би ойлгоод байгаа байхгүй а монголчууд ч нь болохоор зэрэг ингэсэн штэ би дэлхийн эзэн тэр үе чинь эзэн болсон байсан тэгээ миний дээр төр би гэдэг чинь тэ бид дэлхийн эзэн гэдэг энэ нэр төр
нэг л ариунаар хамгаалах нь цаг хамгаалах нь чухал юм а тий. Тэгээд дэлхийн эзэд чинь энэ дэлхийг яаж хэзээ яаж ин хамгаалан болох вэ? Тэр ухаан дээр ухаанаа хөгжүүлье гэдэг. Алд бим налжаа бас алжаадгүй ах уу төрмөгөө алдартгүй. Энэ нэр төрийг л бүр алдарг тий. Алд бим налжаа бас алжаадгүй. Одоо эсэргээр юм ба штэ тий. Алд бим налжаа бас алжаадгүй хэрэглэгч таны энэ үйл одоо сайхан бүтдэггүй гэдэг тэр. Аа тий өөрөө ихэд дорд үзсэн. Дорд үзээ тий. Тэгээ одоо тэр нэр төрмөрийн шин уландан гიშгцсэн ба штэ. Хэн мөнгөтэй өнгөсний тэр ажлыг л яаж хийнэ гэсэн яг тэр дагуу хийх л тим хэмжээнд очсон. Энийн нэг тэр мөнгөний шашин гэд бид нар мөнгөний боол болох юм болий гэд тэр доктор маань хэлээд байна. Хүмүүний сүрэл хоёр Пост модерн бодрал хэмээх нийтлэлээс дараах хэдэн ишлэлийг хэсэгчлэн ав. Тэд мөнгийг бүхнээс дээгүүр тавьж шүтэн бишэрсээр нэгэн зүйлийн шашин болгож өргөсөн. Тэрхүү мөнгөний шашин гэхтэл газар дэлхийн ихэнх хүн амыг нэгт ажиллаад өдөр тутмын хэв суртахуун болчихсон тууж явна. Мөнгөний шашны сүм хийдүүд нь дэлхийг ирсэн банк санхүүгийн сүлжээс хувраг санваард нь тэднийг удирдах санхүүчд банкны эзэд номлогч нь газар болгон томилогдсон эдийн засгийн алуурчд болов. Мөнгөний шашинд мунхрагсд нь яг л шашны фанатууд шиг байдаг. Одоо чинь би танай телевизээр эртлээ бас нэлээд олон телевизээр явлаа. Үнэхээр л хэрэглэгч та хаан гэдэг зарчим хаанчлал мөрдөгдөж байгаа юм шиг тийм. Хаан бол хаан мөрдөгдөж байгаа шүү. Тэгэхээр ч одоо мань мэд чинь одоо үүднээс нь буцхаас л өөр аргагүй тийм. Одоо тэгэл тэнд чинь ерөөсөө л амьгүй албат гэдэг шиг. Оюуны өмчийг дээдлцгээе. Оюуны өмчийг дээдлэх үү? Оюуны хүчийг дээдлэх үү? Монгол хүн таны оюун ухаан хэн нэгэнд үнэлэгдэж зарагдах өмч үү? Эсвэл хамгийн аврах агуу их хүч үү? Оюуны өмчлөгийг оюуны хүч гэдэг юм бэ? Танайх болохоор зэрэг чинь Монгол сэрхүүгэн дээдлчихсэн. Ийм юм ядчил чөлөөтэй сонсоод тэгээд чөлөөтэй цаг олгодог ийм завшаан тохиолсон гэдэг үнэхээр баяртай л байна. Оюуны өмчийг дээдлэх үү? Оюуны хүчийг дээдлэх үү? Монгол хүн таны оюун ухаан хэн нэгэнд үнэлэгдэж зарагдах өмч үү? Эсвэл хамгийн аврах агуу их хүч үү? Өвөгдөө сүвлэгдсэн энэ агуу үеийг хэн нэгэнд үнэлж амжгаах уу? Эсвэл хамгийн аврах агуу их үйл хэрэгт зориулах уу? Хуйлан дээдлэх үү? Ёсоон дээдлэх үү?